Япон хэлний асын зайн сургалт. Минасан коничива. Сайн байцгаана уу зөвчтэй. Өнөөдрийн хичээлээрээ та бүхэнд Япон хэлний жижиг я, ю, ё, ава болон өөрийгөө японоор танилцуулах утсны дугаар хэл сурнаа. Бид өмнөх хичээлээрээ 7 гараг түүнтэй холбоотой ханд үтсэн шүү дээ. Харин одоо эргэн давтыг. Нэгдүгээр өдөр гитсуёби. Хоёрдугээр өдөр кайоби. Гуравдугээр өдөр сүйоби. Дөрөвдүгээр өдөр макуёби. Тавдугээр өдөр кинёби. Асаа өдөр дайоби. Үтсэнсаа өдөр ничиёби. Та бүгдээрээ өнөөдрийн хичээлээ үзье. Өнөөдрийн хичээлээрээ ён буюу Япон хэлний жижиг я, ю, ё аваа үзэх болно. За жижиг я, ю, ё аваа нь ки, ги, си, жи, чи, жи, ни, хи, би, пи, ми, ри. За эдгээр үсгүүдийн баруун доод хэсэгт жижигээр бичих болно. Бичгтээ жижиг зүү үсэг бичгтээ адил бичнэ. За одоо бүгдээрээ унших тасгал хий. Кя. Кю. Кё. Кя. Кю. Кё. За тэгэхээр жижиг я, ю, ё үсэг орсон аваг уншихдаа урд нь байгаа үсгийн ишийг дуудахгүй зөвхөн гийгүлэг чигэл дуудана. Одоо ги үсгийн ард орсон жижиг я, ю, ё үсгийг уншиж харуулъя. Гя, гю, гё. Гя, гю, гё. За, та бүхэн дараах үгийг уншаарай. Кяку, кяку. Зочин. Кюри, кюри. Үргэс тэмэх. Бэнкё, бэнкё. Хичээл. Гяку, гяку. Эсрэг тал гюнику гюнику ухримах гёза гёза банш. За одоо дараагийн аваг унши. Ша шу шо. Ша шу шо. Жа жу жо. Жа жу жо. За одоо бүгдээрээ үг уншиж үзье. Шашин. Шашин. Фото зураг. Кашу. Кашу. Дуучин. Шоую. Шоую. Цо. Нинджа. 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 Джудо. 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 탄조비 탄조비 төрсөн өдөр. За үргэлжлүүлэн дараагийн аваг унши. ча чу чо. ча чу чо. жа жу жо. жа жу жо. Одоо бүгдээрээ үг уншиж үзье. Эхний үг нь акачан. акачан. Нэлх хүүхэд. Чүша. Чүша. Тарай. Чо-чо. Чо-чо. Ирвэхи. Юнами жаван. Юнами жаван. За, усны аяг. Бонжо-чин. Бонжо-чин. Бинлу. За, үргэлжлүүлээд дараагийн аваг унши. Ня. Ню. Ня. Ня. Ню. Ня. За та бүгдээрээ дараах үгийг унши. Ню гак шики. Ню гак шики. Хичээлийн нэл. Тин ня. Тин ня. Дагин. За, дараагийн аваг унши. Хя. Хю.
хё. Хя, хю, хё. За мөн дахин өгүнши. Хяку эн. Хяку эн. Цун эн. Хё. Хё. Мүндөр. За дараагийн аваг үргэлжлүүлэн үзье. Бя, бю, бё. Бя, бю, бё. Пя, пю, пё. Пя, пю, пё. За одоо хамтдаа үг унши. Роп, пяку. Роп, пяку. Зурганзо. Хап, пё. Хап, пё. Илтгэл. Сам, пяку. Сам, пяку. Гуранзо. Бёйн. Бёйн. Эмлэг. За дараагийн аваг ахын үзье. Мя, мю, мё. Мя, мю, мё. За одоо бүгдээрээ үг уншиж үзье. Мяку, мяку. Содас. Мёжи, мёжи. Авыг нэр. За дараагийн аваг үзье. Риа, риу. Рио. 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 За үг уншиж үзье. Рио. Рио. Со. Риори. Риори. Хол. За ингээд бүгдээрээ япон хэлний жижиг я, ю, ё аваг уншиж сурлаа. Харин одоо үргэлжлүүлээд японоор өөрийгөө танилцуулж сурья. Бид 1-р хичээлээр японочдын мэдлэг ясны талаар сурч байсан. Та бүхэн санаж байна уу? Монгол хүмүүс хоорондоо мэдлэгтэй ихвчлэн гар барьж мэдлдэг. Харин дотн хүмүүс бие биенээ тэврэх, үнсэх гэх мэт мэдлэг шүү дээ. Япон хүмүүсийн хувьд сүүлийн үеэс гар барьж мэдлдэг болж байгаас гадна бас нэгэн чухал мэдлэх ёс байдаг. Ир нь ожиги буюу михийн яслах яс юм. Ожиги буюу михийн яслах нь гурван төрөлд хуваагддаг. За 1-р нь ишяку, өдөр тутмын мэдлэгэний үед болон зурж өнгөрөх үед хэрэгэлдэг. Ингэж мэдлэх үед толгой болон нур нэг шугамд ихт доошлох ба 15 градус бүхийдэг. Ингэх үед харц нь мөн 3 метр орчим хардгаа. 2-дугаарт нь Кэйрэй. Зочин болон өндөр албан тушаал дээгүр хүнтэй мэдлэхэд мөн толгой болон нур нэг шугамд ихт доош харсан ба 30 градус бүхийдэг. Мөн харц нь 2 метр орчим байна. За сүүлийн мэдлэгэ буюу Сай Кэйрэй. За талархсан сэтгэл, баярлсан сэтгэл, уучлалт гуйх үед болон үдэж ухтах үед. За энэ үед мөн толгой нуруу нэг шугамд ихт доошоо 45 градус бүхийн. Ингээдтэй харц нь 1 метр орчим харсан байна. Та бүхэн ч бас дагаад хийгээд үзээрэй. За одоо сайн сурсан өдөр тутмын мэдлэгэний үед хэрэглэх ёсыг дуурайн өөрийгөө танилцуулж сурья. Япон хэлний өгүүлбэрийн бүтц нь монгол хэлний өгүүлбэрийн бүтцтэй адил байдаг тул японоор ярьж бичгэд хэлбэр байх болно. Та бүхэн дараах харилцан яриаг сонсороо. Хажимэмаште. Ватаси ва номин дес. Монголо жин дес. Ёрошику онегайшимас. Хажимэмаште. Ватаси ва номин дес. Монголо жин дес. Ёрошику онегайшимас. За та бүхэн саяны харилцан яриаг сонсоод ойлгосноо? Одоо бүгдээрээ утгыг тайлбарланга харилцан яриагаа дахин давтъя. За саяны харилцан яриан дээр гарсан хажимэмаште. Танилцээ буюу анх удаа хүнтэй уулзах үед хэрэглэдэг мэдлэгэний хэллэг. Ваташи ва номин дес. Ваташи би. За энд байгаа ха үсэг нь үгэлбэрийн дунд орохдоо нүцлийн үргээр хэрэглэгдэх ба ва гэж уншаад утга нь бол гэсэн утгатай юм а. Дис. За дис нь үгэлбэрийн төгсгөлд ордог юм гэдэг гэсэн утгатай бөгөөд зарим үед орчуулагдахгүй тохиолдолд ч байдаг.
ва дис. За энэ нь Япон хэлний энгийн батлах өгүүлбэрийн хэлбэр юм. Монгор. Монгол гэдэг үг байна. За монгол гэдэг үгийг катакана үсгээр бичдэг учраас багш нь дээр нь хирагана үсгээр галиглан бичсэн байгаа. Жин хүн гэсэн утгатай. Тэгэхээр монгоро жин монгол хүн. За төгсгөлтөнд байгаа ёрошику онегайшимас. За энэ нь тусалд дэмжиж байгаа гэсэн утгатай. За дахин харилцан яриага сонсъё. Хажимэмаште. Ватаси ва номин дес. Монгоро жин дес. Ёрошику онегайшимас. Хажимэмаште. Ватаси ва номин дес. Монгоро жин дес. Ёрошику онегайшимас. За та бүхэн ч гэсэн өөрийн нэрээ орлуулад хилээд үзээрэй. Япон хэлний асын зан сургалт. За дараагийн сэдвийг үздэгэй. Энэ удаад утасны дугаараа хэл сурыг. Бид нар 2 дугаар хичээлээр 1-ээс 10 хүртэлх тоо түүнтэй холбоотой ханд үздэн шүү дээ. Энэ удаад үздэн тоогоо ашиглан утасны дугаараа асууж сурыг. За эхлээд 1-ээс 10 хүртэлх тоогоо давтъя. Багшаагаа дагаад уншаарай. Ич ни сан ён го 6 7 7 8 9 10 За одоо бүгдээрээ харилцан яриан дээр гарах шинэ үгийг харъя. Конничива. Конничива. Сайн байна уу? Ватаси. Ватаси. Би. Денва банго. Денва банго. Утасны дугаар. Нан. Хэд, юу, ямар. Кочира косо. Кочира косо. Би ч гэсэн, намаг ч гэсэн. Зеро. Тэгинто. За, Японд утасны дугаарыг хэлэхдээ дугаараа нэг нэгээр нь хэлдэг. Дараах харилцан яриаг сонсоорой. Коничива, ватаси ва номин дес. Коничива, ватаси ва доржи дес. Номин сан, денва банго ва 何番ですか? 9265-0718 です。 ドロジさん、電話番号は何番ですか? 6402-3800 です。 あとは僕たちは、お互いに話を聞いてみましょう。 こんにちは、私はノミンです。 サンバイの名前はノミンです。 こんにちは、私はドロジです。 Сайн байна уу намайг дорч гэдэг. Номин сан но денва банго ва нан бан деска? Номингийн утасны дугаар хэдвэ? 9555-0717 дес. 95-55-07-17 юм. За энд гарч байгаа но үсэг нь монгол хэлний хараалхын тий алгалын ин гэсэн нөхцөлтэй утгад үүдэг. За энд байгаа мөн ка Энэ нь Япон хэлний асуух тэмдгийн оронд хэрэглэгддэг. За дараагийн яриа. Дорж сан но денва банго ва нан бан деска? Доржийн утасны дугаар хэдвэ? 6402-3800 дес. 6402-3800. Ёрошику онегайшимас. За дараагийн яриа. Кочиро косо ёрошику онегайшимас. Надад ч ихсэн тусал дэмжиж байгаарай. За одоо дахин харилцан яриагаа сонсъё. Коничива, ватаси ва номин дес. Коничива, ватаси ва доржи дес. Номин сан денва банго ва нан бан деска? 9265-0718 дес. Доржи сан 電話番号は何番ですか?
6402380 です。одоо бүгд нэг хамтдаа дасгал хий. Дараах асуултын хариуг японоор хариулаарай. Бат-сан но денва банго ва нанбан десу ка? Батын утасны дугаар хэдвэ? 9357-2100. Q3 57-2100. 6-чтэй бүгдээрээ ингээд тоогоо ашиглан утасныхан дугаарыг асуулт сурлаа. Ингээд манай өнөөдрийн хичээл өндөрлөж байна. Өнөөдрийн хичээлээрээ бид япон хэлний ён буюу жижиг я, ю, ё авай мөн өөрийгөө танилцуулах 3-т нь денва банго буюу утасны дугаараа хэл сурлаа. Дараагийн хичээлээрээ өргөжлүүлэн үзэх болно. Өнөөдрийн хичээлдээ хамт байсан та бүхэнд баярлалаа. 皆さん、さようなら。